Аддиктологийн төв Арга production үзүүлж байна. За амар гэрээ 10 дугаар нэг хэсгийн бэлэг чинь таньж байгаа л үү дээ. Яагаад арх утсан юм бэ? Яг ядраад. Та амьдралан өөрчлөмөр байна уу? Зорилтод төсөл. Эвис телевиз мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг. Энэ одоо манай монголчуудын угаасаа бүгдийг сайн мэддэг. Бүртчөн гоо морл гэсэн зэдвэтэй тийм ээ. Угаасаа л бид нар ч одоо бүртчөн гоо морлын удам гэж ярьдаг. Угаасаа тэнгэр заяад монголчууд гэж ярьдаг. Тэр түүхэн домог сэдвээс уламжилсан бүртчөн гоо морлын сэдвтэй нэг юм зураг эхэлчихээ дуусгах гал тэгэл. Сэтгэл гэдэг чинь юу вэ? Бидний нүдэнд харагдахгүй нэг юу байгаад байна? Эргэтэн байгаад байна шүү дээ, тэ? Гэтэл тэр эргэтэн чи яагаад вэ? Гимтээд байна. Өвдөөд байна. Биш хоорондоо ярилцаад нэг хамт олон болчих. За хэдүүлээ хүүхд насныхаа тухай яриа шүү. За яа. Ярихдаа тухайн хүнийхээ нүд рүү харж яриа шүү. За цаг явсан. А халтар царай киноноос ахуулаад миний хүүхнээс ер нь ихсэн гэж хэлж байна. Уух байгаад манай ээж их баяртай байгаа. Гар гараа барай ярилцсан чи өөр өдөө гэж юу юм. Хүний яг эмоц гарандаа байд юм байна. Яг нүд рүү харж байгаад маш анхааралтайгаар сонсноо гэдэг чинь бас гоё өдөр төрөлт юм. Архины тухайг ярих өөр яг хүний нүд рүү хараад энэ дам тарилцсан үсгэд бид нар юу байж юм тэр дурсамж аюу гоё юм одоо ингээд сэтгэл хөнгөрөө тэгээ бүгдээрээ нүдэнд нэг гал ассан гоё юм шүү дээ манайхан. Тэгэхээр яг ийм л зүйлийг энэ хичээлээр авах гэдэг байгаа байхгүй юу? За өнөөдрийн маань хэдүүлэнгийнх нь хичээл бол үгүйсгэл гэдэг хичээл байх нэ. За бүгд 32 дугаар хугацаа гаргачихсан уу? Гаргасан. За ингээд үгүйсгэл гэдэг хичээлийн маань үндсэн гол сэдвийг эхлээ хэдүүлээ хоорондоо номоо уншаад номныхаа дагуу ярилцаж эхэлнэ. За Батбаяраас эхлэе. Энэ цэнгэр хүрээнд байгаа үгүйсгэл гэдгээ нэг чанга уншаад өгөөч. Үгүйсгэл эмчилгээний эхний үед хүмүүс өөрсдийгөө эмчилгээнд байгаа хүмүүсээс өөр онцгой хүн гэж боддгоо. Зарим нь өөрсдийгөө энд байх ёсгүй хүн гэж бодсоор байдаг. Тэд өөрсдийн архитектурын тухай надаас өөр зүйл ярих, өөрсдийн мэдрэмжээ надаас өөр өөрөөр илэрхийлэх би баяртай байлаа. Учир нь миний өөрийгөө архичин биш гэж бодсон үгүйсгэл минь хүчинтэй байсан юм аа. Нөхдийнхээ яриаг сонсох тусмаа өөртөөгөө ижил чанаруудыг мэдэрч байсан ч зөвшөөрөхөд хүнд байдаг байлаа гэж. За үгүйсгэл гэдгийг ер нь та нар юу гэж бодож байна? Жишээ нь за Батбаярын бодлоор үгүйсгэл гэж ер нь юу бол юу гэсэн үг вэ? Ямар нэгэн зүйлийг үгүйсгэсэн, няцаасан тийм ойлголт юм болов уу гэж бодож байна. Үгүйсгэл гэдэг үгэн дээр бол тийм ээ үгүйсгээд няцаагаад хүлээн зөвшөөрөхгүй байгаа тийм л хэлбэр юм байна л да. За. За дараагийнх нь. Одоо хүн юм идлэнгүүд л одоо үгүй үгүй л гэдэг. Тэгээ тэрийг өвлөн зөвшөөрөхгүй. Насан жаргал. Одоо үгүйсгэл гэдэг нь болохоор өөрөөсөө юм зайлуулах гэж ерөнхийдөө тэгж ойлгочлоо. Үгүйсгэж чинь тэр хүний хэлсэн зүйлийг бас үгүйсгэж ойлгож өөртөө шингээж авахгүй байсан ойлгомжтой. Би одоо өөрийгөө за би бол одоо 7 хоногт одоо 3 удаа арх уудаг хүн. Миний хажууд 7 8 хоног 7 8 хоног арх уудаг хүн байж хахад би яагаад энэ ч хурж ирээ суух ёстой гэж. Тийм ээ. Би энэ ч суух юм биш, суух ёстой юм биш ээ. Би архичин биш ээ гэж бодож байгаа хүн чинь баг үгүйсгээд байгаа юм шиг зүгээр ойрхны жишээ ярихад бол ингэж л бодоод байна. Тий, тий. 34 дугаар хугацаа гаргая. За хамгийн дээд хэсэгт нь үгүйсгэлийн үг хэллэг гэж байна. За эхнээс нь ингээд хэлээд явъя. Хамгийн эхний үг юу гэж байна? Би архичин биш ээ гэж. За дараагийнх нь. Надад ямар ч асуудал байхгүй аа. За Маргааш нас уухгүй болчихно. Би ажил бүтээх гэж уусан. Багын найз минь тааралдсан учраас гадаа хүүтэн байсан учраас би уусан. Чи намайг уурлуулсан учраас би уусан. Бүгд л адилхан уудаг юм чинь гэх мэтийн хэллэгүүд байдаг юм байна. Тэгэхээр эндээс юуг харж ийнө вэхээр өвчин болгонд өөрийн гэсэн нэг шинж чанар байдаг тийм үү? За өнөөдөр бидний шүд өвдлөө. За шүд өвдгөр хүнд ямар шинж тэмдэг илэрдэг вүлээ? Уул Ясангин ясандаа янгиж өвдөн. Яг зөв. Толгой тартаж өвдөн. За. Тэгвэл энэ архин донтох өвчин гэдэг бас нэг шинж байна өөрт нь. Энэ шинж нь юу ах нь вэ? Энэ өнөөдрийн үзэж байгаа хичээлийн Үгүйсгэл. үгүйсгэл гэдэг байна. Бид нар өнөөдөр өөртөө хүлээн зөвшөөрч чадахгүй яагаад вэ? Үгүйсгэл. Тэгэхээр юу хэлдэг байх нь вэ? Би архичин биш ээ. Тэ? Надад ямар ч асуудал байхгүй гэдэг. Надад ямар ч асуудал байхгүй шүү дээ. Юу зүртэй юм. Маргаашнаас би уухаа болж шүү дээ. Тийм үү? Тийм ээ. Гэхдээ би энийг гарч аваад ажил бүтээх гэж уучлаа шүү дээ. Найз минь тааралдаа. Найз таарлаад уучлаа. Энэ дандаа өөрийгөө үгүйсгээд үгүйсгээд яваад байна. Архичин гэдгээ хүлээн зөвшөөрөхгүй үгүйсгээд яваад байна. Ингэж явсаар хагаад эцэс нь яагаад вэ? Өвчнөө маань уушаад Өндрөөд байна. хүндрээд байна. Даамжраад байна. Архин донтох өвчтөй болсон хүн арх ууснаас болж үүссэн зовир шаналгаа болон аливаа нэгэн асуудлаа хүлээн зөвшөөрхийн оронд үгүйсгдэг. Хэрвээ эдгээр асуудлаа хүлээн зөвшөөрвөл сэтгэл нь түгшинэ. Ингэж сэтгэл түгшихээс тухайн хүн өөрийгөө хамгаалах сэтгэл зүйн хариу уруулга нь үгүйсгэл болно. За, өнөөдөр бүгдээрээ дотроо би бол нэг архины асуудалтай байна. Би архийг хэтрүүлэн хэрэглээд байна. Тийм учраас би энийгээ болиё гэсэн дотроо сэтгэлдээ өөртөө гаргалгаа хийж төвчээр зааж ирсэн үү? Хүн болгон дотроо ямар нэгэн байдлаар архинаас гарах гэж хичээж ирсэн үү? Хичээж Хичээж Тийм үү? Өгд ямар нэгэн үйлдэл хийсэн байгаа. Гэтэл нөгөө нэг энэ бол ганцхан таны асуудал биш та л өөрийгөө шийдэх гээд явах гэдсэн юм. Гэтэл тань заавал тусламж шаардлагатай байсан юм тийм үү? Таныг зөв тал руу чиглүүлж өгөх тусламж шаардлагатай байж. Өнөөдөр бид нэр хүн таныг архичин гэж хэлэхээр ямар санагдах вэ? Дөрвөн. Эйгүү эйгүү сонсогдсон л та. Ямар мэдрэмж төрөх вэ? Муухай. Муухай. Муухай санагдана тийм үү? Таагүй. Ийм таагүй зүйл үүсдэг учраас бид нэр тэр таагүй зүйлээ дарахын тулд юу гэж хэлдэг байх нь вэ? Хариу урвал нь би архичин биш шүү дээ. Ажил амьдралаа аваад явж шүү дээ. Тийм биз дээ. Бүхэл хүн ууж шүү дээ. Ямар би ганцаараа ууж байгаа юм уу? Гэх зэргийн үгээр энийга далдлаа сэтгэл зүйн хариу урвалаа далдлаад яваад идэг байх нэ. Хэдүүлээ ингээд тойрог болоод хоорондоо ярилцж байгаад ер нь та нарт ямар хөө санагдаж байна? Ингэж ярилцж байгаа нь одоо ямар үр өгөөчтэй байгаа юм шиг санагдаж байна? Би биенийхээ үгийг сонсох, хоорондоо харилцан ярилцах тийм ээ. Нэг баг болоод суух. Нэг өсөндөө өөд өөдөөсөө хараад ингээд тойрог болоод сууна гэдэг чинь нэгнийхээ яриаг сайн сонсоод өөд өөдөөсөө хараад эдэн таланг ярилцах боломж нээлтэж чинь гэж бодож байна тийм. Бусдаас өөрийгөө олж харж гин үү? Хүн болгон өөр өөрийн жишээгээ ярьж штэ тий. За тэр үед яг тэр хүний ярьж байгаа жишээ яг таны амьдрал болж исэн тэгээ санагдаж байгаа юу? Болж исэн зүйлүүд байна уу? Одоо тэгэл өөрөө тэр үгүйсгэл гэдэг дээр нөгөө нэг замлаах ярьж штэ. Тэгэл ерөөсөө өөртөө нэг буруу шах. Би нөгөө нэг хүнээс 3 хоног уучаал нөгөө нь 7 хоног ууцсан бол гэдэгтэй адилхан яг л тэр жишээ нь өөрийгөө үгүйсгээд байна л гэсэн үг байхгүй. Тийм. Яг л яг л тэр юм давтагдаад болоод байна л гэсэн үг байхгүй. Бусдын ярианаас өөрийгөө олж харж гин үү? Өөрийгөө мэдээж олж харж байна. Юм болгон дээр л үнэхээр их өөрийгөө үгүйсгдэг байсан юм гэдгийг ойлгож байна. Нүүр нүрээ харилцаад, нүд нүдээ харилцаад дугуураас суух чинь маш нээлттэй байгаа. За ингээд өнөөдрийнхөө хичээлээр хэдүүлээ үгүйсгэл гэдэг сэдвийнхаа тухай ярилцлаа. Та бүх ч гэсэн тодорхой мэдлэг мэдээлэл авлаа. Ингэснээрээ хэдүүлээ энэ өвчнөө яаж хүндрүүлээд байсан бэ гэдэг гол зүйлээ өвчнийхөө шинжийг өнөөдөр олж авлаа. Үгүйсгэлийн тухай мэдээллээ сайн олж авч чадв уу? Чадсан. Айгуу сайн ойлгосон уу? Ойлгосон. За цаашид тэгэхээр хэдүүлээ энэ үг хэллэгнүүдийг ашиглахгүй байх нь. Тийм учраас хэдүүлээ өнөөдрөөс эрүүл амьдралын зам турчин учраас өнөөдрөөс хэдүүлээ арх уухгүй гэд ураагаа хэлчихв. За сууж байгаа хэлчихье. Сууж байгаа хэлчихье тэхүү. За 1 2 3 и. Өнөөдөр л уухгүй юм шүү. Өнөөдөр л уухгүй юм шүү. Өнөөдөр л уухгүй юм шүү. За баярлалаа. За өнөөдөр өстөө нийлээд нэг 10 хоногийн хичээл орсон байна те. Нэвтрүүлгийн оролцогчд маань хэр байна? Анх ирснээсээ яаж өөрчлөгдөж байна? Хичээлийн хүлээж авах чадвар хэр байна? Эмчийн хувьд бас одоо хүн болгон дээр дүгнэлт хийж байгаа. За өнөөдөр 10 өдрийн хичээл ороод дууссан байна. За хамгийн эхний өдөр бол хичээл эхлэхийн өмнө ямар ч гэсэн бүгдээрээ хоорондоо танилцахад бол айгүй үг дууцөөтэй өөрийгөө айгүй бага илэрхийлсэн. Илэрхийлэхдээ одоо нэг ганц нэгээс хоёр үгээр те оо намайг тэр гэдэг ямар ч гэсэн ингээд ирлээ гэд инех жишээний те өөрийнх нь яг дотоодод болоод байгаа зүйл нь юу юм, ямар асуудлаар хандж байгаа гэх талынхаа зүйлийг бол харьцангуй ярихгүй айгүй нээлттэй биш хаалттай ер нь сэтгэл санааны хувьд жоохон докторгүй ийм байдалтай бол ирсэн. За эхний 2 3 хичээл орсны дараагаас хүмүүс маань айгүй сайхан мэдрэмжээ нээгээд дотоод сэтгэл зүй болж байгаа зүйлийг яриад ярилцаад айгүй сайхан нээгдээд ирсэн. А одоо бол хичээл дээр ингээ айгүй сайхан идэвхтэй оролцож байна. Бүгд яг одоо нэг хин хинийгаа гэхгүй айгүй нээлттэй ярьж байна. Ялангуяа одоо энэ Батбаяр ах бол одоо айгүй сайхан юмыг одоо тий олон талын өнцгөөс нь их ярьдгийм байна. Айгүй сайхан бас мэдлэг айгүй сайтай тэр талаараа ярих хүрээ нь айгүй юм оёо гоё дэлгэрэнгүй айгүй олон хүрээгээр нээлттэй айгүй сайн ярьж чаддаг. За насан жаргалын хувьд бол яг бас нэг жоохон ойлголцлын талын юм эхний үед одоо ажиглагдчихсэн ингээд асуултыг ингээд 2 3 давтуулж асуух. Аа тэгээ хариулахдаа асуусан асуултаас манай ганц нэг ингээд хазаах тийшээ юм хандлага бол гаргаж исэн бол сүүлийн 7 8 дахь хичээлээс хэсүүлээд айгүй гоё доктортой болоод ирж гин тархитлагаа намраад сайхан унтаж амраад тэгэхээр хүний нөгөө нэг бүтээмж ч гэсэн оюуны ажиллах чадвар ч гэсэн бол харьцангуй сайжраад ирж гин. За манай хашаа бол ерөөсөө бас айгүй тийм энэ анги дотор нэг тийм хөгжилтэй уур амьсгал үүсгдэг. Өөрөө айгүй тийм хөгжилтэй, нээлттэй бас хүмүүсийг хөгжөөж чаддаг төрлийн бас хүн байна. Манай эмчлүүлэгч. За хашаагийн хувьд бол хичээл дээр бол аль ч хичээл дээр их гоё нээлттэй оролцдог. Айгүй сайхан үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж гин. Ер нь анх эрэхтэй ч гэсэн ерөнхийдөө бас харьцангуй нөгөө гуртай харьцуулах гайгүй байсан. Сүүлийн хичээлүүдээр бол бүр их сайхан те хичээлч цаг их хурдан өнгөрч гин. Айгүй сайхан ярьж өөртөө яриад байгаа болохоор надаас илүү эднэр яриад ер нь хичээл дуустдаг болоод байна. Болдоогийн хувьд болохоор яг өөрөө нэг жоох нөгөө нэг анх бол ингээд нөгөө нэг имээгээд байсан нэг юм бэрхшээл надад байгаад байна. Хэлэх те ярих. За тэгээд өөрийгөө илэрхийлэх мөн одоо бичих талын чадвар жоохон нөгөө нэг сая нөгөө нэг бас нэг өөрт нь үүссэн эрүүл мэндийн асуудлаас болоод бичиж хийхдээ жоохон асуудалтай байна гэж хэлсэн бол одоо бол ерөөсөө бичих шаардлагагүйгээр асуусан асуултыг маш тодорхой хариулж гин. Яг гол поинтыг нь болоод бол хариулж чадчихээн. Ингэснээр бол энэ хүмүүс маань нөгөө нэг нэгд өдөртэй харьцуулахад өнөөдөр 10 дахь өдрийн хичээл дээр бол бүгд нөгөө нэг би бол энээсээ ялгаатай биш юм байна. Яг ижлэгийн шинж тэмдэгтэй айгүй олон хүн байдгийн байна. Би бол эднэрийн л нэг юм байна гэдгийг бол өөрсдөө хүлээн зөвшөөрөөд өнөөдөр өөрсдөө ялан дийлэх гээд ингээд илүү ихтэй байгаад нь бол би бол маш их бахархаж байна. Тэгэхээр бид нар бол тухайн үний 2 жилийн хугацаанд те 2-3 жилийн хугацаанд ямар ч гэсэн архины хэрэглээгүй амьдрах юм бол энэ хүнд бол одоо энэ бол өвчний эдгэрэл айгүй сайн авч ин сайжрал сайтай байна гэж бол авч үздэг. Аддиктологийн төв Арга продакшн үзүүлж байна. За амар гэрээ 10 дугаар нэг хэсгийн бэлтгэгч нь таньж байгаа байлгүй дээ. Яагаад арх утсан юм бэ? Яг ядраад. А амьдралын өөрчлөмөр байна уу? Зорилтод төсөл. Эвис телевиз мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг. За өнөөдөр эмнэлэгтэй фтэд бараг 11 кончуу тий? Тийм 11 конч. Нилээдгүй олон хонлоо. За өглөө 9 цагаас эхлүүлээд оройн 7 цаг хүртэл нэлээд завгүй байгаа тий. Тийм. Асар завгүй. Тэгээд зунд нь эмчилгээ орно. Тэгэл ерөөдөө зам муутай. Орой эсгэхэд амардаг учраас бид нар наан тэгэл гэрийн даалгавар маалгавар хийх жишээний эмчилгээнийхээ завсраар гэрийн даалгавар хийн. Тэгээд өдөр 6 удаа салхилдаг. Тэгэл тэр салхилтай хичээл агаар амьсгалчаал орж ирэл. Сая золоо эмч ямар хичээл орсон? Сая золоо эмчийн орсон хичээл болохоор бидний өгсөн гэрийн даалгавруудыг бүгдийг гөрөв гөрөв болгож хуваагаад оруулсан. За ямар гэрийн даалгавартай байсан? Үгүйсгэл гээл мэдрэмж үгүйсгэл гэдэг. Тэгээд бүх урд нь ямар зан ааштай байсан тэр зан аашаа одоо буцаагаад гоё зан аашандаа очих уу, арх гэдэг зүйл одоо ямар хор нөлөөтэй байна тэр тухай бүгдийг ярилцсан байдаг. Химийг ч ойлгож ярилцаад хүнтэй нээлттэй ярилцсан гэдэг юмыг бүр улам сэтгэхэд оруулж нөлөөлж байна. Яг ингээд Ганцаарчилсан сэтгэл зүйчтэй уулзахад хүртэл би баг өөрөө уйлаад юм ярих жишээ нэг. Ягаад тэр хүнднийхээ нүд рүү хараад юм ярьж байгаа болохоор үнэнгээл ярьж байгаа учраас сэтгэл маш их хөдөлж байсан л та. Эмчилгээ нь бол бүр амар эмчилгээтэй сайн. Амар их хэрэг нашин сайн. Нэм бүхнийг эмчилж чинь тэгээ шинжилгээнүүдээ өгөөл тэндээс хараад эмчнэр за таны биений тийм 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 гэл ирснээс хойш баг 10-аад тусал хийлгэлээ. Витамин С-гээс ахуулаад тэгэл тархины төсөө хангамж сайжруулах лабор мабор гэл тэгээ зөндөө олон юм хийлгэсэн. Одоо өмнө нь бодож явж исэн буруу ойлголтыг чинь зөв болгож одоо өгсөн ямар хичээл байсан, сэтгэлд ч үлдсэн? Хамгийн тийм сэтгэлд үлдсэн хичээл бол хандлага байсан. Би өөрөө хүнтэй яаж харьцах вэ? Тэгээ жишээ нь одоо хүмүүстэй яаж харьцаж байгаа вэ гэхээр би хүнтэй хөөе чи наад юм аваад маваад гэж харьцахгүй. Хүнийг бас хүндлээд аа ахаа байна уу, ихчээ байна уу? Та надад тэгж нэг туслаач. Таны тэр тусалсан зүйл чинь надад их тусламж болно шүү гэж хэрэг жишээ нэ тэ. А тэгтээ муу юм бол тусламжаар гоохгүй. Өөртөө хэрэгтэй сайн, сайхан тэ оюун ухаанд юм хийх, бодол санаанд сэтгэл өгөх тийм л юмыг гуйж үнэс тусламж гоох. Тийм хичээл орсон. Хандлага гэдэг. Тийм. За, нэвтрүүлгийн зүгээс бас та даалгавар өгсөн тий. Даалгавраа хийсэн үү? Оо хийсэн би. Даалгавраа хийсэн байгаа. Бичсэн байгаа. За, бид нэр хэн нэгэн хайртай хүнээсээ, гомдоосон хүнээсээ уучлах гуйх боломжийг олгож байгаа тий. Тий. Тэгэхээр чи хэнд цагтлагдсан? Би ихчтэй бичсэн. За, тэгвэл урднаас нь гаргаж байгаа. Аа. Их чинь үзэж байгаа бах тий. Тэгэхээр ихчтэй зориулаад бас өөрийнхөө бичсэн цагтлыг өөрөө уншиж үгээд их үү. Тэгээд манай ихчийг дэлгэр заяа гэдэг. Тэгээ надаас 7 ихч хүн байдгийг. Тийм тэгээ ганц миний ихч л одоо надтай. Надад ганц амин маань ихч минь гэдэг. Тэгээд одоо би энэ дээр бичсэн даалгавраа уншиж өгье. Намайг хаширдна гэдэг би нэг мэдхэд л 37 нас хүрсэн байна. Энэ бүхий л амьдралдаа алдаж онож явсан байх юм. Энэ бүхэндээ харамсаж, гомдож, гунирхаж, ганцаардаж явдагч гэсэн надад хайртай эгчтэй баярлаа баярлаж ээжийн минь оронд гэж болж, дүүгийн минь оронд дүү болж хаач намайг хамгаалж өмгөөлж явдаг эгчтэй би хайртай. Эгчийгээ уурлуулж гомдоосон бол эгч минь намайг уучлаарай. Эгчийгээ дахиж зовоож, шаналгаж, ичээхгүй амьдруулж эгч минь надад тусалдаг юм шиг одоо би эгчтэй туслах цаг минь болсон юм байна. Тэ? Амьдралаа шинээр эхлэхийн тулд нэн түрүүнд өөрийнхөө архины асуудлыг шийдээд надаас өөрийгөө хамгаалдаг бүх хүмүүсийн төлөө өөрийгөө ойлгуулж амьдрахын тулд бүхэл боломжийг алдахгүй хичээн биеэ дайчилж өөрийгөө хуурч амьдрахгүй байхыг зорилгоо болгосон. Тэгээд одоо бүхэл амьдралаа өөрийнхөө төлөө болон ар гэр бүл найз нөхдийнхөө төлөө Монгол улсад амьдарч байгаа бүх залуустаа зориулаа тий. Би гэдэг хүн одоо энэ залуу хаширдна гэдэг залуу яаж ухаарж ойлгож явсныг одоо би харуулахыг хичээж амьдрах болно. Игчтэй би хайртай шүү. Игчээ намайг гомдоос игчээ би таны гомдоосон бол игч минь намайг уучлаарай гэд би бичсэн байна. Хичээгээ ер нь чи бодтоор за яг тэр үед нь л ингээл гомдоогоод гомдооцсон доо гэж хэлэх. Игчигээ нэлэх битээ төрөөд удаагүй хат нь игч минь намайг хүрээд дээрээ хурж ирээд игчигээ эргэчихтэй гэжсэн. Тэгээ би эргэж очино. За одоо би очино. Аа нөхөр нь ажилдаа болохоор ажил нэмчихгүй. За тэгээд надаас өөр очих хүн байхгүй болчиход. Тэгээд игч минь надад за хашаа миний дүү хурж ирээд игчигээ эргэчихээ гэхлээр би аа за би одоо удахгүй очлоо гэж хэлсэн мөртлөө би маань нуцаар ярьж байгаа мөртлөө цаанаа найзуудтайгаа пив тулгаад уугаа сууж байсан. Тэгээ би игчиг дээр очиж чадаагүй. Игчим гэхэд нэг өдөр бүтэн хоолгүй унтсан гэд надад уйлж ярьж байсан. Тэр бүхнээс хавуулаад би бас зөндөөл гомдоосон байд. Тэгээл юм болохоор л игч рүүгээ залгана. Ямар нэг юм болоход л игчийнхээ дугаарыг өгнө. Өөрийнхөө дугаарыг өгөхгүй игчийнхээ дугаарыг өгнө. Өөрийнхөө дугаарыг ч завсраар нү. Гэхдээ олон удаа ч олон утас хайж исэн болохоор нэг утас барих сүүлийн үед сонирхолгүй болчиход байна. Тэгээд эгч минь хаач ажиллаж исэн газар болгон дээр эгч минь очиж уулздаг. За хаширт нь ямар байна, гайгүй байсан уу? тэгэхээр ажиллаж исэн хүмүүс нь гол нь хаширд нь маань ажил тэгсэн хурдан шалангуй дайчин ч гэсэн нэг зүйл нь архил буугаад ирэх юм да ажил дээрээ гэж хэлж байсан. Тэр бүхнээс болоод эгч минь эгчигээ би бас л гомдоож л байсан гэсэн үг. Тэр бүгд нь тэр миний тэр намайг тайлбарлаж хэлсэн ажилчид албан агчид хүртэл намайг сайн гэж магтаж байгаа хэрнээ архил удаг гэдэг үг нь эгч минь сэтгэл зүрхэнд ямар их нөлөөлж ордог бол би эгчигээ тэгээд миний өмнөөс очиад тэгээ уулзахад нь хүмүүс тэгж хэлэхээр эгч минь ямар харамсаж гардаг бол даа гэж би боддог л доо одоо. Ер нь тэгж одоо байнга л бодож байна. Нагаз ах нар маань бас их надад тусалдаг, намайг бол их дэмждэг юм аа. Тэгээд гол нь миний ганц буруу зүйл нь арх гэдэг хамгийн буруу зүйл бол. Би одоо 37 нас хүртлээр ганц бие явж байгаа мөртлөө өөрийгөө бас тайвшруулах, өөрөө ганцаардаж гомдлохлаа тайлах гэж арх пивийг тэ уугаал эхэлсэн байдаг. Сүүлийн 5 6 жил бол арай дэндүү их орсон байна. Сүүлдээ бараг бүр гудамд гарах жишээний болж эхэлсэн. Тэгээд тэр бүхнээс одоо салахын тулд одоо мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлэгт ороод нийгмийн хамгааллын тусгай төвөөс дээр ирээд намайг оруулаад тэгээ энэ нэвтрүүлэлт ороо энэ нэвтрүүлэгт орснороо аддиктологийн энэ төвд хэвтэн эмчлүүлээд бүхэл бүтэн Миннесота хичээлийг 14 оны хичээлийг хийгээд одоо бол төгсгöd 2 3 хоног дутуу байна. Тэгээд маш амжилттай итгэл дүүрэн бүр сэтгэл дүүрэн байгаа. Ягаад гэвэл сэтгэл дүүрэн итгэл дүүрэн байна гэхлээр хүнд яаж урам зориг ордог. Тэр бүхэн хүний хэлсэн зөвхөн хэлснээр биш хүний нүдний харц чиглэл ямар байх нь вэ те. Тэгээ хүнтэй нээлттэй ярилцахлаар улам дотроос нэг гоё юм бүх юм гараал бүр сэтгэл сэргээл толгой бүр өвдөд идэг гэсэн бол толгой онгоогоол тийм л байдаг надад. Одоо арх гэдэг зүйл надад таарахгүй нэгдүгээр зохиохгүй. Тийм болохоор тэр өмнөөс би эрүүл мэндээр зөндөө хохирлоо шүү дээ одоо. Хамар амаа юм болгож зохиул задууллаа, шүд амаа зогтол зохиуллаа, 2 3 удаа хутгалууллаа. Тэгэл тэр болгоноос болж зөвхөн юу нь сорвч бас. Тий, ингээд энэ нэг ингээл хутгах шүү дээ. Энэ нэг чи. Дандаа л согтуу явсных. Тий, дандаа нэг удаа бол эрүүл явж исэн бол хутгалуулсан их байдаг. А дараагийнхнууд нь дандаа согтуу явж исэн байдаг. Тэгээд тэр болго юунаас болж юм? Арх уугаад нөгөө хүмүүстээ би мөчөөгөө өгөхгүй шүү гэж өөрөө зоригжаад гэх юм одоо өөрөө өөртөө тийм зориг тавиад тэрнээс болж л эрүүл мэндээр охирсон байна. Одоо хамар амаад тэгшлүүлээ язлуулаад хамар мэрэгжил боловсралтай хүн байна. Бас цаашаа амьдрахад илүү гэгээлгээр бүр алхам бүрээ улам тодрон том алхах зорилго тавиал явж байгаа. Ганц удаа сэтгэлийн зовоож исэн ахынхаа төлөө ахтаа одоо захидал өчөөд тэгээ бас өөрөө бодож исэн санаснаа сайхан яриад хэлчихье гэж бодоод бүгд тоон захидал өчсөн. За тэгээ уучлалын захидал гээд гарч өгсөн байна тий. Захидлаа уншлаа тэгээд та үлдсэн. За тэгээ. Би ганц ахтай миний ах Батмөк гэдэг одоо Говьлтай аймагт амьдрал сууж байгаа. Тэгээ ахтаа ингээд сайхан уучлалын захидал дүүр уучлалт гоогоод одоо ахаасаа захидлаа уншиж өгөө. Тэгээ 50 гарсан дуугийнхаа төлөө өнөөдрийг хүртэл уйлан дуулан яваа ахтаа дүүн захидал өчөж байна. Газар дээр гад чийл үлдлээ шүү дээ гэд миний л төлөө сэтгэл зовнон шаналдаг байсан хүн зөвхөн та шүү. Өнөөдрийг хүртэл таны сэтгэлийн өвчин зүрхний шаналан байсан дүүн танаасаа уучлалт гуйж байна. Арх ууж алдаж онож өвдөж хавдаж өчнөөн л удаа таныгаа зовоосон доо. Миний л төлөө шаналж шархаж явсан тэр олон он жилүүдийн таны сэтгэлийн зовнилыг дүүн одоо л ойлгож байна. Дүүгээ уучлаарай. Одоо дүүн таныгаа зовоохгүй. Арх гэдэг хор сэдэг амсахгүй зөв сайхан амьдрах болноо гэдэг ахтаа зориулсан юм. Захидал өчлээ. Тэгээд манай ах маань одоо миний төлөө ер нь хамгийн их зовж байгаа, хамгийн их шаналж байгаа юм бол миний ганц ах маань байдیں۔ Намайг ямар ч үедэл араас хөөцөлт нуцаар залган ярин дуудана. Тэгэл утас маань холбогдохоо чимээгүй болчих юм бол яасан ийсэн бол гэж санаа зовоод утасны холбогдоод нэг эрүүл саруул байвал сэтгэл намраад хэсэг хугацаанд ч гэсэн тайвширна. Тэгээ ямар ч үедэл миний төлөө санаа зовж гэдэг ганц хүн бол ер нь ах маань байт юм да. Одоо тэтгэвртэй гарцсан настай өгшин байна. Энэ мө ахыгаа одоо хэдийн утал нь олон жил ингэж зовоож шаналгаж явах уу тийм ээ. Тэгээ одоо нэг ийм шийдвэртэй алхам хийгээд Сайхан өөрийгөө өөрчлөөд энэ ямар ч байсан ахыгаа нэг амьд ахуйд нь сайхан баярлуулад авал илүү бас сэтгэлийн төвнийг өрнөс салмаар санагдаж байна, тийм ээ. Миний төлөө их зовж идэг. Одоо энд ирсэн тухайгаа би ярьсан л да, ах руу уцаар ярьсан. Ах маань их баяртайгаар хүлээж авсан, их сайхан хүлээж авсан. Тэгээ ойрд над руу ярьсангүй сэтгэл нь тайвширсан, сайхан болцсон байгаа биз. Ямар ч байсан нэг сайхан газар очиж, нэг сайхан алхам хийж байгаа, гоё нэвтрүүлэлд орж байгаа юм чинь гэж одоо сэтгэл санаа нь ямар ч байсан гэдэг нэг 50 амгалан сайхан байгаа байх гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгж л бодож байна. Ахыгаа одоо юун дээр хамгийн их зовоосон, итгэлийг алдсан гэж бодож байна та? Би ч одоо сайхан ажил төрөлд оруулаад өглөө, сайхан гэр орондоо аваачаал, хажуудаа байлгаал, арх уулахгүй гээл бүх юмар хангаал, хувцсуудаар авчигаал бүх л болцоог нь гаргаад өгөхт тэгэл тэр энэ бүгд нь байхгүй болчихдог болсон юм биш үү? Тэ зарна, өрнө, гэрээс нь цухтаж явна. Би ч Эрдэнэ дотод багшилдаг байх чинь бас ларигтаар суугаал яг цагаан сарын өмнөх юм бас нөгөө ажил дээр арх угаал, гудамжинд арх угаал, ихтер санаа зовоол ах руу гэл уцтахад битүүний өдөр шүү дээ. Битүүний өдөр л манай ах чинь Говьлтай аймагт байгаа хүн одоо хүртэл 1000 км, хотоос Эрдэнэт рүү хүртэл 400 км, 1400 км газар чинь битүүний өдөр эдээ будаагийн засаж байгаа намайг тэгээ явж өгнө тэгээ дуулаад битүүний өдөр шууд хот руу гараал шинэ нэгний өглөө вагоноор Эрдэнэт дотор явуулчихсан юм шүү дээ. Намайг арх уугаад байгааг сургаар сонсоод сэтгэл нь зовоод байж чадахгүй цагаан сарынхаа эдээ будааг зассан амтай ах дүүтэйгээ золлох байсан өдөр тэнд арх уугаад явж байгаа миний төлөө санаа зовоод тэгээд хойноос яваад очиж ирсэн тийм л сэтгэлтэй хүн байхгүй. Тэгэл намайг чинь нутагтаа аваачаал гэр орондоо байлгаал хөдөө сайхан агаар салхинд мал ахуйдаар гаргах юм дүү яах вэ? Яавал сэтгэл санаа чинь тайван болох уу? Яавал энэ архийг хэрэглэхгүй байх вэ? Ах нь зурдаг будгаж аваад өгье, бирич аваад өгье. Юмаа хийгээд миний хажууд сууж ил дээ. Ингээл миний хойноос шаналал, шархлаал явж исэн. Тэгээд би ч одоо арх олон жил хэрэглэсэн хүн байнга бие өвдөн олон ч удаа хагалгаанд орсон, эмнэлэгт ухаан та ухаангүй гэж хэвтсэн. Тэр болгонд хамгийн түрүүл ах маань ирсэн зогсож байна. Наатаа нойргүй хоноод үүдэн дээр сахиал ингээл зогсож байсан. Тэр хүн чинь бас өөрд нь ард нь амьдрал ах байна, өөр хүүхэд байна, ажил төрөл байна, санаа зовхон зөндөө байгаа шүү дээ. Тэгтэл тэр бүгдийнхээ урд л ерөөсөө намайг тавьчихдаг. Би газар дээр одоо үлдсэн гад сайхан дүү минь байна. Энэ дүүг л нэг алдчихгүй юмсан, архин дотор ингээд явуулчихгүй юмсан, сайхан байлгахыг харах юмсан. Бүр аргаа бараа чи миний хажууд байж л тэгээд гуйгаад уйлаад дуулаа явжсэн. Тийм бол миний ах маань баггүй юу. Тэгээ Батамг ахтай би энэ нэвтрүүлгийн далмаар одоо маш их барилж явдаг. Гэр бүл алтан цэцгэгчтэй ч гэсэн барилж явдаг. Ерөөсөө л миний төлөө хамгийн их санаа зовсон бол ах юм л байт. Хүний ах гэдэг чинь тэгээ өөр юм байлээ. Цаанаасаа л нэг өөр хэлж байгаа, ярьж байгаа нь уйлж үзэн, аргадаж үзэн, алгадаж бас үзсэн. Юу гэж хэлэх вэ? Тий. Миний дүү чи болцгооч тэр атгах чи ах нь ингээд чиний төлөө ингээд уулаад дотроо шархлаад ингээд явж байна. Намайг ингээд унаад өгөх юм бол чиний төлөө явах нэг ч хүн байхгүй шүү. Гэт ихнэр чи ах бай хүний амьдрал дагаад ингээд явсан улсад би нэг л өдөр өнгөрөөд өгнө. Хоёр хөгшөнтэйгээ адилхан. Тэгэхэд чиний араас ингээд уйлаад дуулаад ингээд явах хүн нэг ч гарч ирэхгүй шүү тэрэ. Гэж л хэлдэг байхгүй. Тэрийг би одоо бодчих. Нэрэл одоо нэг л өдөр хороогийн жавар яваад өглөө гэж бодоход миний араас хүү хайх хөнгөө болон тэр үед би сэтгэлээр улам илүү унаж улам илүү гутрах болно. Ахтай амьдад нь сайхан баярлаа гэд хэлчих юм яагаа гэд ам барих тийм өдөр ирнэ. Тийм учраас тэрнээс нь амжуулаад ах минь дүүгээ уучлаарай. Дүүр одоо үнэхээр таныгаа маш олон жил ингээд сэтгэлийн хэцүү байдалд оруулж ирсэн. Одоо бол үнэхээр сайхан нэвтрүүлэгт орлоо. Сайхан хамт олонны хүчээр ингээд энэ хорт эдэгийн дуршлаан засаад болиод та бүхнээсээ одоо чин сэтгэлийг уучлалтыг гомоор байна гэж хүсэж байна. Тэгээд хоёр гөгшин маань амьд байхдаа бас л би бас зовоож ирсэн дээ. Хоёр гөгшин 70 хүрээд өнгөрлөө сайхан гөгшчүүлсэн. Би тэр үед ч гэсэн гомдоож ирсэн. Одоо Тэнгэрийн оронд байгаа хоёр гөгшнөөсөө ч гэсэн би бас ядан ядан уучлах гой байр санагдчих байна. Аа маань олон жил хэвтэрт байсан. Ээж минь дал дараад харавцсан мөртлөө аавыг насраад би ажилдаагүйгээл тэгж явдаг багт яг ээж минь өнгөрөхийг урд өрөө ах минь тэр манай тонсон. Тэгээд ээжийн толгойг тушаал сууж исэн. Аа маань эдлийн орон дээр хэвтэрт би өглөө хичээлдээ явмаглах гал яараал ингэж яхад ээж минь надад нэг яг амьсгаа урах юм нэг юм хэлсэн. Миний хөө чи ээжтэй нэг бүлээн харин буцалгаад өгөөч ээ гэт. Тэгтэн би залууч байж омголон ч ямар ч тэнэг байсан. Би нэг ажил төрөлдөө явах гээд яарад байна гэж хэлсэн. Яг тэр үед л ахын гар дээр ээж нь амьсгаа хураагаал тогшоогоог амьсгааг татаал ингээд амьсгаа хурааж ирсэн. Би тэрэнд одоо бол харамсдаг шүү дээ. Ээжтэй тэр аягхан кармын буцалгаад амд нь бариад өгчих юм яавдаа гэл. Хүн тийм хормхон хугацаанд богинохон ухаан гаргадаг. Их ухаан, хүний ухаан тийм богиных юм байлаа шүү дээ. Тэрхүү хоромдол Угсгал шүчл нэг аяг харам устгаал амд нь бариад өгсөн мө сүүлд нь би ээжигээ өнгөрөхөд нь би нэг аяг харам амд нь бариад өгсөн юм да гэж өөрийгөө өөр шалтгаан байх хэрэгтэй байсан надад, тийм ээ. Тэгэхэд би тэгж чадаагүй, одоо болтол би харамсдаг. Тэгээд аав маань хамгийн сүүлд ээж минь ингээд ахын гар дээр амьсгаа ороход аав маань хэвтэр дээрээс өндөгөөд ээж рүү харж байсан тэр харц одоо болтол миний зүрхэнд байдаг. 50 гаруй жил хоёулаа хамт амьдраад 9 9 хүүхдийг элэг бүтэн өсгөөд босгосон тэр хоёр хүний тэр гайхамшигтай амьдрал, амьдралын хамгийн сүүлчийн тэр богино хооронд бие биеийн лүү харж исэн тэр хэсгэн харцаар бие биенийхээ ойлгосон тэр их гоё хайрыг би аав ээжийнхээ тэр харц солилцсон сүүлчийн агшнаас би олж харсан. Одоо ч гэсэн тэр агшныг бодохоор миний сэтгэл зүрх рүү маш их тийм өмөрч өвддөг. Харцаараа богинохоо хугацаанд хоорондоо юу ярилцсан бол, тийм ээ, гэж би бас боддог. Тэгээд ээжээгээ тэгж гомдоож исэн. Сүүлд нь аав маань үлдсэн. Аавыгаа ч бас архиуч гомдоосоо. Янз янзын найз нөхдөө даруйж нийлээл ороо дээр аав ээжээс илүү найз нөхд байдаг юм шиг даруйж явсан. Тэнийг омголон зан надад би. Тэгээ одоо сайхан залуучуудаа үүдэнгээ найз нөхдөд гэлэхэд насны залууд арь гэдэг идэтэй нөхөрлөөд хамгийн хайртай хүмүүсээ гомдоогоод ард нь ингээ үлдэнэ гэдэг хэцүү юм байт юм шүү. Тэгээ амьдад нь сайхан уучлалгүйгээр амьдад нь болж өгöd баярлуулад явж байвал сүүлд нь өнгөрснөөх нь хойно ингээд нэг уучлалгүйгаад ингээ сууж авах сэтгэлийн үүдийн бүрэн дүүрэн гоогоо сайхан болох зүйл биш шүү дээ, тийм ээ. Амьд авах цагтанд баярлуулаад сайн явгаа харуулад тэднийхэн баяртай хөөртэй байгааг харна гэдэг чинь бас хамгийн сайхан зүйл байд юм байна шүү дээ гэж би бодож байгаа да. Тэгээд өчтөр би ээж хүн тухай бодоод яг ээж хамгийн сүүлд амьсгаар байхдаа аав руу хараа тэр өөрийн харцны тухай бодоод ээжигээ нутгалуулж явах үеийн тухайгаа бод сууснаа гэв гэнтэг сайхан шүлэг санаанд орж ирээ. Тэгээ би өчтөр нэг юм шүлэг бичлээ. Тэгээ та бүхэндээ бас уншиж тодорхойлъё, тийм ээ. Ижигээ нутгалуулахад уулсын орой дайвалзан юугаан би түших вэ? Ижигээ нутгалуулахад ус мөрөн цалигна юунаас би ундаалах вэ? Гомдоосон олон хоногуд гол гохот нь голоон тасартал би харамсаж амьдрана. Гомдоогүйтэй үрдээ гэж өөрийгөө аргадна. Гомдсон бол яанам гэж өөртөө харамсан. Тэнгэр урж ниссэн олон шувууд тэгээд явчихсан да миний л ижийг. Халамцуу нүдэнд нь өргөл залуугаараа харагддаг л байсан да миний л ижий. Газар цууртал сэтгэл өмлөөд ганцхан л өдөр яваад өглөөд өгөж л байж л ухаан суух үүлийн үртэй мө хүүн хэлхэл байсан сайхан үгсэн хингдэг цээжиндээ нухаж суун. Ижигээ нутгалуулахад уулсын орой дайвалзан юугаан би түших вэ? Ижигээ нутгалуулахад ус мөрөн цалигна юунаасаа би ундаалах вэ? Ижигээ нутгалуулахад гэдэг нэг юм шүлэг бичижсэн. Тэгээд амьдралынхаа сүүлчийн замд нүдэ зогсож байхад тэгэл хүн ер нь их богинохон бодолтой хүн шттэ. Тэрнээс өмнө нь архиа болчих юм явда тэр үед бүр л илүү их ойрлох байсан. За одоо хэдүүлээ йогийн тасгалд оръё. За та хэдийн хажууд нэг юм уяанууд тавьсан байгааз. За энэ бид нарт туслах хэрэгсэл байгаа. За энүүгээр хэдүүлээ эннийхээ тусламжтайгаар тасгал хийх нь байна. Хоёр гараа гой дээш нь өргөтөө одоо хэдүүлээ энэ уяагаа олсоо ингэ барьчих. Хажуу тийшээ, баруун тийшээ. Баруун өөрийнх нь баруун гар тийш. За энэ уяагаа татсан чигээр харц дээшээ тааз руу. За өөрийнх нь чадах хэмжээнд өвдөд байгаа газар руу маш сайн амьсгална шүү. Амьсгал авна, гаргана. Сайн байна. Буцаад аа жоохон тэгшрээд сайн байна. За одоо хэдүүлээ зүүн тийшээ явлаа. Харц дээшээ тааз руу. За тэр хажуудлын сунал сонголтоо мэдрээ. Өвдөд байгаа газар руугаа гоё амьсгалъя. Сайн байна. Буцаад тэгшэрлээ. Тэгшрээд аль болох тохоогоо нугалахгүйгээр энэ гарыг хоош нь явууллаа. За энэ хоорондох зайг нь холдуулчих болно те. Гараа хоош явуулаад яг олстойгоо цуг газар авчирлаа. Сайн байна. Буцлаа. Дээш нь өргөөд. За дээш нь өргөөд энийг урагшлууллаа. Сайн. За дахиад буцлаа. Аа жоохон дээш нь өргөлөө. Хоош нь явууллаа. Ааха. Замлаах заахан зайг нь жоохон ойртуулаарай. Арай хол агаад байна. Гарынхын зайг. Аа за. За буцаа дээш нь өргөлөө. За ахад тэгвэл жоохон холдуулчих. За тэгвэл жоохон холдуулчих. Ааха. За буцлаа. Ууршагаа ирлээ. За за тэгэхээр одоо дахиад дахиад хэдүүлээ хийх гээд үзье. За явлаа. Дээшээгээ явууллаа. За эндээсээ хоош нь. За, хаагуур өвдөд энэ өвдөж байгаа газар руу гоё амьсгалан шумнааха. Сайн байна. Буцлаа. Аа, жоохон дээш нүрглөө. За, буцаад нуур дээрээ тавилаа. За, тэгэхээр сая яаж юм тэгэхээр одоо хэдүүлээ дасгал хийж байхдаа дандаа өөрлөгөө анзаарна. Яг хаагуур өвдсөн. Яг өвдөж байгаа газар руу гоё амьсгална. Йогийн дасгал бусдаас юугаар айлгаатай юм гэхээр амьсгалаар айлгаатай. Маш сайн амьсгал авна, гаргана, амьсгал авна, гаргана. Өвдөд байгаа бүх газар руу яах нь вэ? Амьсгална, тий? Тэгэхээр сая энүүгээр инхээр энүүгээр өвдсөн үү? Өвдсөн, тий? Тэгэхээр яаж юм гэхээр энүүгээр маш их чангарал, зангирал үүссэн байгаа л гэж ойлгох нь. За, хоёр гараа гоё дээш нүргөөд. За, гарын ялгыг өөд өөдөөс нь харуулад. За, тэгээд баруун зүүн тийш нь өөрийгөө аа жоохон хөдлөглөө. За, нурууны нугламад маань тэр доогуур маш их суул төгсөн байж идэг. Сайн байна. За, энэ дээр одоо хэдүүлээ биеийн гол ирлээ. Биеийн гол ирээд хуруунуудаа дээрээ чагтлаа. Аа, сайн. Чагтлаад гарын алгыг дээш нь тааз руу харц дээшгээ гарлуугаа. За, өвдөд байгаа газар руу амьсгалан шүнэх. Амьсгал аваад гаргаад гараа. Сайн байна. За, харцаа урагш нь харуулад одоо хэдүүлээ чагталсан гарыг дагсны ар тавилаа. За, нуруугаараа гоё гидийгээд харц дээш тааз руу. За, гараа хоёр тийш нь гоё дэлгээд өгөхийг хичээе. За, мэдээж өвдөж байгаа газар руу гоё амьсгал нь өөрийнх нь чадах хэмжээнд хийгээд байгаарай. За, сайн байна. Өөр лугаа маш сайн анхаарал төвлөрүүл. Яг хаана өвдөж чинь. За, буцдаа тэгшрээд одоо хэдүүлээ дагзан дээрээ дарлаа, хүүс рүүгээ харцаа харуулад. За, хүүс рүүгээ харцаа харуулад одоо баруун зүүн тийш наа жоох өөрийгөө хөдлөглөө. Баруун яг доошоо тонгойсон харцаа доошоо харуулсан чигээрээ. Зүүн. Нуруу маань уян хатан чинараа бүр алдсан байдаг. Тэг өвдөж байгаа газар лугаа маш сайн амьсгалаад өгнө. Сайн байна. За, буцаад аа жоохон тэгширлээ. Тэгшрээ, тэгшрээрээ. Аха. За, баруун гар хажуудаа тавилаа. Биеийн хажууд тавилаа. За, гар хажууд гар газар тавь гингүүт яах вэ гэхээр хэдүүлээ хуруунуудаа гоё дэрвийлгээд гарын ялгыг бүтэн газар тавина шүү, за. За, гингүүтээ тохоогоо хэдүүлээ нааш нь чааш нэг хөлгөөд үзье да. Тохоогоо нааш нь чааш нь. Биеийнхээ хажууд тавиарай. Аа, сайн. Тохоогоо нааш нь чааш нь хөдөлгөе. За, хүний тохоо чинь нааш нь чааш хөдөлж байгааз. За, тохоогоо өөрлөгөө нугалаа. Өөрлөгөө нугалаад зүүн гарыг дээш нүргөөд өргөсөн гарыг зулаан дагуу сунгаад харц дээшээ тааз руу. За, дээшээ дээшээ дээш харахыг хичээе. Сайн байна. За, одоо өргөцсөн байгаа гарынхаа хуруунуудыг хэдүүлээ гоё дэрвийлгээд буцаагаад маш чанга атгалаа. За, буугаараа дутагшин тойрог зурлаа. Сайн байна. Эндээс гадагшин тойрог зурлаа. За, сайн байна. За, эндээс газар байгаа гарыг дээш нь хоёр гараа гоё дээш нүргөөд. За, нурууны нугалмууд та гоё зай гаргалаа. За, нэг гар нь дээш болохгүй лүү те? Болохгүй лүү? За, нуруугаараас хоёр тийш ингээ хөдлөхгүй юу? Аа, сайн. За, яг тэгээд ч болохоо хийх хичээе. За, хэдүүлээ зүүн гарыг газар тавилаа. За, хуруунуудаа гоё дэрвийлгэн гэсэн те? Гарын алгыг бүтэн газар тавиад тохоогоо өөрлөгөө нугаллаа. Сайн байна. Баруун гарыг дээш нүргөөд өргөсөн гарыг зулаан дагуу сунгалаа. Харц дээшээ тааз руу. За, дээшээ харъя, дээшээ, дээшээ. Сайн байна. Өвдөд байгаа газар руугаа амьсгална шүү. За, хуруунуудаа гоё дэрвийлгээд буцаагаад маш чанга атгалаа. За, бугуугаараа дутагшин тойрог зурлаа. Сайн байна. Эндээс бугуугаараа гадагшин тойрог зурлаа. Аа, сайн. За, эндээс хэдүүлээ хоёр гараа дээш нүргөөд. За, нурууны нугламуудтай гоё зай гаргадаг. За, өстой сайн байна. За, одоо эндээс хэдүүлээ биеийн голд ирээд зүүн гарыг баруун өвдгөн дээр буулгалаа. За, гар чи ингэж орж ирэх нь тий. За, баруун гарыг биеийнхээ хойно тавиад хуруунууд дээрээ тулж агаад харцаа хоош нь баруун мөрөн дээгүүрээ хоошоо харахыг хичээе. За, амьсгалын шимэн хаа. Нуруугаа мушгих тусам эрүүл одоо мушгих тусам биендэх бүх хор гадагшилдаг гэж үздэг. За, өөрийнх нь чадах хэмжээнд гоё мушгий. Сайн байна. За, харцаа урагш нь харуулад хоёр гараа гоё дээш нүргөөд. За, нурууны нугалмуудтай гоё зайх. Арх ухарч хүн аягүй хөдөлж болчихдог. Юу ч ярьсан хөдөлж. Одоо энэ зүйлээс би одоо ер нь бүр татгалцаж байгаа. Уйлж байгаа хүн үзүүлж болдог юм лээ. Сэтгэл дотроо би айгүйх нөлөөс урсгач л байна л та. Тэгээ сонио ажил цуглуулж агаад сүнс хамтлагийн замлаа ахын одоо хэдэн настай үеийн зургийг та хардаа. Энийг 9-р анги дүү. 10-р анги байсан юм. Уудаг найз таарсан ч гэсэн Үгүй. Үгүй. Архитай орчинд очсон ч гэсэн Үгүй. Үгүй.